Дэлхийн дулаарл. Тодорхой цаг хугацаанд дэлхийн уур амьсгал дулаарах хүйтрэх үйл явц давтамжтайгаар явагддаг ч сүүлийн жилүүдийн цаг уурын дулаарл маш эрчимтэй явагдаж байна. Мөсөн уулууд хайлж урснаар дэлхийн далайн усны түвшин эрдэмтдийн тооцоолж байснаас илүү хурдтайгаар нэмэгдэж байна. Хэрв энэ ирчээрээ явбал 2100 он гэхэд далайн түвшин 131 метрээр нэмэгдэх аж. Харин ирэх 2500 он гэхэд хивүүдийн мөнх цас, мөсөн гол, мөнх цэвдэг, антарктидийн мөс хайлах зэрэг шалтгааны улмаас дэлхийн далайн түвшин 13 метрээр нэмэгднэ гэх судалгааг эрдэмтэд гаргасан байна.